бодох цаг өөртөө гарга. Суугаад бодох цаг гарга. Толгойд орсон бүгдийг өөрийн болгох хэрэггүй. Би мунхаг, би царай муутай. Би өнгөрснөө мартаж чадахгүй байна. Надад хизээч сайн зүйл тохиолддгүй дээ. Надад дуртай хүн гэж байхгүй. Тэр хүмүүс миний тухай л ярьж байгаа байхдаа. Иймэрхүү байдалтай. Өөрийнхөө оюун бодлоо муу сүнсний хогийн сав битгий болго. Өөрийнхөө оюун бодлоо өдөр болгон хогоо хаядаг муу сүнсний хогийн сав битгий болго. Хэрвээ дараагийн удаа мунхаг зүйл бодох гэж байгаагаа анзаарах юм бол чангаар үнэхээр утгагүй мунхаг зүйл гэж хэл. Тэгээд эндээс зайл гэж хэлж бай. Та өөрөө мунхаг биш, харин бодлоод мунхаг байгаа юм.